нийтлэлийг сүлтмийн бад сүх. Адууны хишиг. Манай нутагт олон адуутай хүн нэлээд хэд байсан бөгөөд тэдний аж амьдралын түүх бидний үед тодорхой сайн хурч ирээгүй юм билээ. Харин тэдгээр хүмүүсийн их адууных нь гаргасан хэмээн дурсагдах замууд одоо хүртэл зурааж байдаг. Овоотын шилийн арын улаан замыг Отхон Даянгийн адуу гаргасан гэдэг. Отхон Даян хэмээгч нь Мукаданхны дээд өвөг юм. Өгөөмрийн арын хар хонхорт адууга хураан бүрэн байгаа эсхийг мэддэг байсан гэж яригддаг. Ер нь манай нутагт Отхон хэмээх нэртэй олон баян хүн байсан бололтой. Отхон гэхээр хүмүүс өөр өөрийн овог отог руу татж ярих нь их байдаг. Аргачгүй биз. Нэр нэгтийн чих сонор гэж үг байдаг шүү дээ. Урд бөөрэгт байх шейхтийн сүвийг шейхт хэмээх хүний адууны зам гэж ярьдаг. Шейхт Даянгийн адуу өвлийн цагт бор толгойн хаяа хар цагаан усны их шадын нуруугаар отороор өвлждэг байсан ажээ. Дээр үед энэ барантад байгаа сэжүүрийн харган буу шейхтийн адуун буу гэсэн хэлцүгч байсан байна. Харин урд бөөргийн хамуутын сүв хэмээх замыг баядуудыг энэ нутагт ирж сорьсны дараа туваачууд хан хөхийгөөс тагны нуруу хүртэл төрөгдсөн. Тэр үеийн Тувагийн нэгэн баяны адууны гаргасан зам Тува нутагт адууны хамуу хэмэх өвчин гарсан бөгөөд ядарч туйлдсан адуу ижил дасал болсон хан хөхийн нутаг руугаа гүйж гарахдаа гаргасан учир хамуутын сүв хэмээн нэрлсэн гэж өвөг дээдс маань домоглон ярьдаг байлаа. Адууны хамуу гэж сөдрөг өвчнийг нэрлэж байсан бололтой. Сөдрөг хэмээх нь адууны туурайг тойрч хачигдахыг хэлдэг бөгөөд сөдрөг туссан адууны туурай мултарч ундаг ажээ. Адууны эзэн урайнхаа хүний морины туурай мултарч унсан газрыг зүүн турун, баруун турун хэмээн нэрлсэн. Морины хөлд бойдох гутал дотроо өмсдөг эзгий оймсоо өмсүүлэн явж адууга олсон тухай домг яриач бий. Дээр хүмүүс бүгд мянга хол давсан адуутай байсан гэдэг. Мянгаас дээш гэхээр 40-с дээш азар гадав гэсэн үг. Отхон Даянгийн нэг азар гадав тохойгоор дамжин Тувагийн нутагт 2-3 жил болжээ. Тувачууд манайхны олон тамгыг хаалган тамга гэж нэрлэдэг юм байна. Хаалган тамгатай нэг азар гадуу туваад байна гэсэн сураг Отхон гуай сонсоод Тувагийн нутаг руу явж адууг ерөнхийд нь харж тандж байсан овг отог дээр очжээ. Аргагүй л өөрийнх нь адуу мөн байж. Харин азарг нь их халтар азаргын үр бөгөөд олон азар гадуунаас нийлгийн үед сүргээс салгаж хөөсөн залуу гүүнүүд болон байцнууд байсныг тэднийг дагсан дааг сарва морд митийн адуунуудыг цуглуулан хурааж шинээр ижил үүсгэн тэднийг хашир азаргануудад булаалгахгүй тулд тасран нутаг дамжиж захалж явсаар тэнд очсон байжээ. Отхон гуай адууг харж байсан айлд очоод адууга авахар ирлээ гэдгээ хэлсэн ажээ. Одоо орой болсон байна. Та хоноод маргааш яв хэмээн тэдний зөвлөсний дагуу тэнд хонжээ. Отхон гуай азар гадууга алга болоод 2-3 жил болоход анзаарч ирж хайдгүй баян хүн гэж хэлэхэргүй жирэнл өдөр тутмын хувцастай явж. Урайн хаачууд нууцаар зөвлөөд энэ явж адууны эзэн биш байх. Хөндий үзүүр цохиж авах гэж байна. Ямар ч байсан байдлыг ажиглая. Ягаад азаргаар адууга өгүүлэхгүй байсан бэ гэдгийг мэдий хэмээн тохирчээ. Отхон гуайгаас яагаад өдий хүртэл азар гадууга өгүүлэхгүй байсан талаар асуухад
Энэ халдраа зэрэгээр би албан ёсоор азраг тавиаг өхөө. Адуу хөнгөлөх үед бөөсх нь буугаагүй байсан учраас хөнгөлөгдөөгүй юм. Харин зунаас эхлээд ганц нэг байдал сахлуулж харагддаг байснаа. Дараа жилийн зун алга болчихсон юм. Өөртөө ижил бүрдүүлээд ингээд тасарсан юм байж л дээ. Энэ адуунд байгаа халиун гүүний зүүн гуйны дотор тал татанхай байгаа. Унганд нь чон хадсан юм. Гэх мэтэр адууныхаа зарим нэгний голгол шинж тэмдгүүдийг хэлж, азар гадууны азарг тутамаас ганц нэг мал алга болох бол байдгал асуудал, үхэж өргөдөх, чон нохойд бариулах, хулгайд орох гээд гарлаг бол байдгийм аа. Тухайн үед би өгүүлж байсан үрээ байцнууд энд байна. Хэмин ярьжээ. Орой болж одхонгой унтахаар гутлаа тайлахад хөлийн оролт нь булганы арьс байсан ажээ. Өвгний яриаг сонсож хөлийнх нь оролтыг харсан уран хаачууд энэ хүн бол адууны эзэн мөн байна гэж мэджээ. Уран хаачууд бол эзэн богд Чингисийн үеэс эхлэн хэдэн арван үеэрээ эзэн хаанд болон Монголын төрд булганы арьс нийлүүлж аж амьдралаа залгуулж ирсэн. Булга ямар үнэтэй болохыг сайн мэдэх учир тэд булганы арьсаар хөлөө ороосон хүнийг анх удаа хараад нүд нь орой дээрээ гарав биз. Маргааш нь одхонгой явах болж та нар энэ адуунаас авхаа ав хэдэн жил харж хандсан та бүхэнд их баярлалаа хэмээхэд тэд бид ов готхороо 2-3 жил хооллоо. Унаж эдэлж хэрэглээ. Харин бид танд их баярлалаа гэж хэлжээ. Гэтэл отхонгой юу ч өхгүйгээр туугаад явах нэг л эвгүй санагдаад та нар ядаж нэг мал бариад аваач гэж хэлжээ. Гэтэл тэд та төр хүлээж бай гэд ямар ч тэмдэггүй хилэн хар дүнжингүү барьж аван амийг нь гаргаад шууд гидсийг нь хаглаад нарийн гидсийг нь хөвж гэрээ гурав тойрволон бүсэлж дом хийгээд хоцорчээ. Энэ нь тэр их адууны хишгийг нь авч хоцрох дом байсан гэдэг. Мэдээж уран хаачууд тэр адуунаас тодорхой хэмжээний мал тасалж авч үлдсэн учраас энэ ёслолыг хийсэн буйзаа. Ингээд одхон даянгийн адуу зууд болон өвчнөр хэдхэн жилийн дотор хорогдсон 2-3хан азар гадуу болтлон хорогдсон юм гэдэг. Харин одхон даянгийн адуу дараагийн үеүүдэд өвлөгдөн ирээгүй учраас манай нутгийнхан энэ тухай тодорхой мэддэггүй мөртлөө улаан замын тухай домгийг бараг бүгд сонссон буйзаа. Хүний сайхан сэтгэл өгөөмөр өглөгч зан тэр болгон сайн улмөр үлдээдгүй тод жишээ энэ юм. Энэ тухай Ис Метав миний хөгшин аав Цэ Санжид нар отхон гуайг тэр гүүний дэл сүүлнээс адгалжил 10 хялгас таслаад бүсэндээ хавчулсан бол тэр хийсэн домыг хариулах байсан хэмээн ярилцдаг байсан юм. Нийтлэг Цөлтмийн Бадсүх. Унссан Эрхэн Баярын Баддорж.